Зээ хай. Шинэ влог, шинэ бичлэг хийнэ. Ойрхон влог оруулах гэж шийдээд. Тэгээд өртөг ам битүү Cherry Creek Mall ороод ирцэн. Эндээс юу авах чинь аа? Apple ороод юм авах чинь битүү ээжтэй iPad авч өгье гэд ер нь бодоод байсан. Тэг өнөөдөр яг гоё боломж болцсон бүртээд iPad авах гээд тэг Costco-гоос авт юм уу гэснээр болоод яг Apple-ийн дэлгүүрээс авъя гэж бодсон. Тэгээ ажлаа тарчих битүүр сая. Гэртэ хаалаа иччихэд. Тэгээд Cherry Creek орж ирчихээ. Apple-ийг хайгаад явж байгаа юм ямар хол юм бэ? Тэр нэг юм байна. Тэсээ битүүрийг гарах гэсэн чинь охин бүр дагаад Mira out, yes гэв. Тэр охинд iPad нь өгч гараад ирсэн. Тэгэхгүй бол бас орой болсон. Хадвар тахуулж авах гэж. Яг нэг эцэн нас жоох өгдөөд. iPad авчлаа. Сая тэгээд App-аар орсон чинь өнөөдөр iPad зарахгүй гэв. Тэгээ юу вэ? Яагаад гэсэн чинь заавал танаас цаг авах ёстой юм өстой. Консалтинг хийх цаг авах ёстой гэв. Тэгээд YouTube-д орж үзье гэв. Тэгээд нэг хүнээс асуусан чинь авах яг нөгөө завгар мангар өнгө мөнгөө мэдчихв шууд зарж болно шүү дээ. Тэгв чир уусаа мэдчихсэн болохоор шууд авчлаа. Зээ iPad авцгаа гэж. Билэг орох гэж байна. Одоо орой шууд өгөн. Өөрт нь ерөөсөй хэлээг байгаа. Surprise барих гэж байгаа битүүр. Хариух юм би өгөх юм хариух юм. Энэ замаа бүгэ. Мэдгүй ин энэ нэг ууттай юугаа. Body wash шаарч. Аа. Шаарчихно. Тал харагч. Одоо болж байна уу? Урж байна. Энэ тэг заасан ш. За. Зүрэрүү. Юу ээ? Аа. Нимээ сайн харж байгаа баярлаа гээд. Оо яа. Wow. Unboxing video. Wow! Yay! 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 5 дугаар генерашн гинэ. Сая сүүл гарсан. Тийм. Аа. Гэл задлахаар гоё юу чи? Аа, на чи нэг iPad нэ. Вау. Амар гоё. Аа. Одоо тэгээд оройжин го iPad үзчихтэй өнөө шүн. Үзчихтэй. Аа.
нь одоо зөв юм яах. Аа, камер нь тэр дээр шүү дээ. Эргүүлэх юм байна аа. Юм зөв юм бэ? Тийм байна. Өнгө нь ямар байна? Өнгө нь гоё юу? Бубу аби. Аа, бубуг аваад юм. Тэгэхээр адилхан үгтэй. Тийм үү? Аа, за одоо өөр юм дотор нь харъя. Өөр юу байна миний ах уу баа? Цэнгэглэгч чинь байна. Цэнгэглэгч чинь байна. Нэр нь тийшээ. За энэ байна. Энэ байна. За дотроо гайд бук байна. Маш нөгөө нэг гоо хурдан цэнгэглэдэг цэнгэгч мөн үү? Тийм байна. Мөн байна тий. Шүгшг. За баярлалаа. За айпад асааж үзгүй. Яаж асаах юм бол одоо энэ. Тэр юм дээр нэг дээдлэр нь авчихсан. Энэ чи хашаа. Бутан дээр. Та тийг угаас өөрийнхөө айп юмнуудаа холбочих. Чихэ шүнхчээ холбох нь шүү, тэ. Тэр шүү. Бас хараад байна. Баяр нөө миний ах уу. Уу апи. Аа. Май бити. Одоо тэгэл юу яаш штт. Онголох штт. Шт. Хиндэ. Аа, наа чинь юу юм? Select your region гэжтэй. Одоохондоо US-ийг сонгох юм шүү. Тийм. Тэгээ очиж байгаа Монгол бол. Тэг очиж байгаа Монгол бол одоо Америк сонгох. Аа. Юу. Яг л мэнэ. Тийм, наа чугаса gold мордчих жилье. Тийм үг штт те. Тийм, gold. Алтар хурууныхи явуулах юм. Тэш нь харуулдаа. Одоо энэ дээр би хамаагүй дарчих нь миний хурууныг оншчулааш. Энэ товчон дээр энэ дээлх нь асаадх дээр нь хурууныг оруулах юм байна. Тий, наадхан дээрээ та. Пика! Юу юм ээ? Пика, пика! Пика! Нөхө халан байгаа шүү. За. Пика! Нөхө пицца дуртай мó? Ага пика. Ага пика авчирсан. Пицца авчирсан юм уу? Дади. Аа, дади нэ. Дади дади. Аа, мира пицца идчих юм аа. Ой, нэг үү. Апи мира дади. Наач юу юм? Үс юм аа. Яа. Окей. Continue. Keep your room. Гоё юм яг хаа. Ями. Story дээрх зургийг авчихна iPad-ны хаа. Мира юу жаа? Мира өөр iPad-ыг оруулж байгаа юм аа. Уг нь аж ээж хана iPad байсан шүү дээ мэдэ. Аа? Одоо ээж хөө ээж тэгэл. Тэр өдөрт ингээ iPad дээр үзэж байгаа юм шиг. iPad тэмрээ тэгээ ээжчих. Тих юм өгнө яах вэ? Сия iPad-аа аваад ирээд өгөөд юмнууд set up хийгээд. Сайх усанд орчлоо одоо гомтно. Үгүйсэ манай нөхөр битэр үгүйсэ анхнаасаа iPad авч ингээл юу ярьсан лээсэн тэгээ одоогой боломж нь гараад. Сая явж iPad авсан. Тэр Apple-ийн шинэ бүтээгдэхүүний чиг шинээр нь задлахаар ер нь ямар ч гоё шинэ утас мутс компьютер энэ шинээр нь задлахаар амар гоё эдэж штэ. Тэгээд зөв яг гоё шинэ unboxing хийсэн. Нөгөө наалт малт нь хуулж муулаад үнэн кафтай. Тэг гоё iPad байна. Амар гоё том дэлгэцтэй юм байна. Камер мамер интернет гоё юм байна. Тэгээд гоё юм байна. Уг нь надад манай нөхөр надад намайг төрсэн дараа надад iPad авч өгсөн баггүй юу? Уг нь тэгсэн ч одоо миний охины холцсон. Мирагийн iPad болцсон. Тэгвэл энэ Америкт ахаа нэг очир зүгөө iPad утас моцтой хавчдаг юм. Би бүр анх ирээд Америкт ирчихээ сар болоог байсан баг. Тэгээд нөө SIM карт энэ төр авахгүй T-Mobile орсон ч юм. Юу ягаад чи наад одоо барьж байгаа утсаа өгөөд дээр нь жоохон мөнгө нэмж төлөөд энэ iPhone XS Max-ийг авч болно ч тэгээд тэгсэн баг. Тэгээд тэр үе чинь би чи iPhone 7 ирчихсэн. Тэгээд хүү тэгэл даа гэх. Тэгээд хууч утсаа өгөөд жоохон мөнгө нэмж төлөөд яг тэр хамгийн тэр чи одоо тухайн үед чинь дүмгэж гараад удаагүй 3-4 сар л болж байсан утас шүү дээ. Тэгээд амар баярлаж байгаа юм чи тэ цоо шин утас шинээр нь задлал ямар гоё юм бэ? Ямар гоё том дэлгэцтэй юм бэ гэж амар баярлал. Хүн болгонд харуулмаар санагдал зав. Газар яг гоё гар утастай болсон юм шиг санагдал. Тэгэл хүмүүс ингэж хэлээж хараад яа надаас ийм гоё утас авчлаа гэж нэг таахгүйсэн бохгүй тэгэл аа тийм үг л. Тэг би гахаа яг таахгүй юм бол ямар сонин чи хамгийн сүүлд гарсан гоё утас шүү дээ гэж бодлоо. Тэгсэн чинь дараа нь хүн болгон бүгд баг ихэнх нь iPhone XS Max барьсан байсан. Тэгээд Америк жил болгон шинэ утас гаргангууд хүмүүс бүгд хууч утсаа өгөөл зүгээр дараагийн гарсан загварыг авчдаг. Ямар ч тийм юу атарматаа биш гэх юм уу. Тэгээд Монголд бол ингээд шинэ одоо энэ iPhone-ийг чинь шинээр авах чинь аим үнэтэй шүү дээ 3-4 сая төгрөг. Тэгэхэд энд бол нэг тийм амар
юу хуч утсаа өөл жоохон зөрүү мөнгө төлөө ч юм уу сар сард нь төлбөр төлөхөр автаж болдог. Дээр нь хоёрт гар утсын ерөөсө гангараа биш я хэрэглэх шиг болсон байдаг юм байна лээ. Тэгээ нөгөө Монголд бол ер нь л яг үнийг ихэд гар утсаа гангараа байдаг шүү. Хамгийн сүүлд гарсан гар утсаа барьна марна. Гэл тэгдэг шүү. Тэгээ би ч гэсэн анх яг тэмцдэх үтэйсэн. Тэгээ л хаст хамгийн сүүлийн үе утсаарчлаа. Ямар гоё юм бэ гэл. Тэсч хүн болгон барыг тийм утастай байсан. Хүн болгон жил болгон шинэ iPhone ч юм уу шинэ утас гарахад бүгд солидог. Тэг бүр сүултээ нөгөө нэг тийм юу болчтой юм бэлээ. Утас бол зүгээр л хэрэглээд байгаа өөр хөлийн шүртэг болчтой юм бэлээ. Тэг би бүр сүултээ өөр ямар утас ярьж байгаа марцсан байсан. Би чинь iPhone 12 ярьдаг байхгүй. Тэг бүр нөгөө нэг энэ сүүлийн iPhone чи бүгд хоорондоо адилхан. Тэнгүүд нөгөө backup хийнгүүд хууч усан дэсэн бүх юм тэр чигтээ зураг өргөтөг ороод ирдэг болохоор яг л хууч утас ярьж байгаа юм шиг мэдэмж төрдөг. Тэр бүр өөрийгөө марцсан. Хөөе миний утас чи iPhone 10 бүлээ юу вэ гээд. Бүр ингээд марцсан явж исэн. Тэгээ одоо шинэ iPhone 14 гарсан л гэсэн. Тэгээд гоё өнгө мөнгө л гоё юм билээ. Тэрнээс бол бусад загвар мөр бүлээ айлах юм л тэгээд. Ер нь бол утасыг яг нэг хэрэглээ гэж хүлээж авдаг болсон билээ. За мэр влог үзтг хүмүүстээ баяртай гэж хэлнэ гээ. За баяртай гэрэ. Баяртай. Bye. Bye. За кис хийч. Ди. Үгүй биш намайг биш. Ингээ муа гэдэг чи. Муа. Love you гэрэ. Love you. Зүрх. Ингээ зүрх болчих. За, цаца миний хүн бүх хөөрх юм хариулла тийм ээ. Bye, see you next vlog. Bye. Bye.